Тэ жаахан ортолтой ялгаатай хоёрын яриа эхлэж байна. Өнөөдрийн сэдэв хүчлэн бүтээх. За хүчлэн бүтээх гэж хэлэхэд зэрэг зарим жоохон гэж магадгүй тий. Юу яриад байгаа юм тагаар чи одоо өнөөдөр бүтээрийн сэдэв чи ингээл нэр төр адаар хэлгүй юм гэл их ойлгомжтой явж байна. Гэнэт хүчлэн бүтээх үү гэл ингээл эхлэн гэхдээ өнгө нь бол энэ сэдвийг одоо хинч гэд ойлгоод авчих юм бол бас л нэг санаа оноо энэ бол энэ хүмүүст их сайн одоо одоо юу гэдэг нь тийм сэтэл өгөх байхгүй юу? Яагаад бид нэр сайн сэтэл өгнө гэж ярьж байгаа юм бэ гэхээр зэрэг хүн хэлхээс нааш цааш чичгээс нааш гэдэг энэний дагуу юм байгаа юм. Бид нар биш үү? Хүсэлмөрөдлөө өнгөж байдггүй. Одоо баг зэргийн байтугай их зэргийн шуналтай хүмүүс орчлон хороодл хийгээд дүүрэн байна. Тэгэхээр хүсэж байгаа нь энэ гээд мөрөөдөлтөд хүрэх гэж байгаа нь энэ гээд би ерөөс ингэдэг хүн сансандаа өрдөг хүн гээд янз янзын одоо тодорхой учир холбогдол шалтгааны улмаас аливаг бүр цаанаас зангартаагаар бүр ингэж болохгүй байхт нь болгохоор бүр мөгөөдл нь зүтгэдэг энэ үйлийг л бид нар хүчлэн бүтээх үйл гэж хэлж байна. Тэгэхээр одоо энэ мөгөөдл нь зүтгэх гэдгийг л одоо чимэн юу гэж ойлгож байна жишээ. За энэ жишээг би өөр дээрээ сайхан мэдэрсэн юм аа. За цаа жилийн өмнөөс айдтай хөвгт минь хүчлэн бүтээх үйлийг л тун чиг бах хийхгүй бол бас л юу шүү дээ. Дэмий дэмий шүү дээ. Дэмий дэмий шүү дээ. Ингли бүр дэмий шүү дээ гэх шиг. Би сайхан нэвтрүүлгийн шугамар налаах руу явах гээд тэгсэн чинь яг марашнд явах гэж байхад урд ороо нь миний хүзүү татчихсан. Тэгээд би заа энэ чөтө хүн хар хүлээлгэсэн юм чинь би бас болохгүй гэ. Би яг хүчлсэн л дээ. Тэрийг бол надад тохио санамж өгч юм. Би бас энийг хүчлэхгүйгээр эвэр хийх хэстэй байна. Ядаж энэ хүзүүний ингээд таталт гоё айгу болохын цагт явах хэстэй байна гэж бодоогүй. Шууд л чичирсэн. Тэгээд ажил болохоо байла. Ажил болохоо байла гэдэг үг хэлсэн. Тэгээд би хүчилцсэн. Тэгээд явсан. Хол газар очиод бид нэр төөрсөн. Тэгээд явж байгаа хүмүүстэйгээ замын уртад бид нар муудалцсан. Би ерөөсөө ямар ч хүнтэй хамгийн буруу юм хийж, ямар ч хүнтэй муудалцдгүй аль болох эвийг нь олох гэж зүтгэдэг. Гэхдээ хүчлэн бүтээсний одоо юу гэх юм нанчит гэдэг юм уу? Надад ирсэн багхгүй юу? Тэгэхээр зэрэг заа эзэн ч та хүчлэн бүтээх гэдэг чинь бас актер энэ хуучжуулын хэлдэг үг голтой юм биш үү? Ер нь залуучууд бид нар чинь аа яадгийн гэд ингэж альва зүйл рүү хүчилж орох бас буруу байдаг юм биш үү? Тэр чинь бас одоо өвгдийн тий хуучжуулын сургамж амьдралын туршлага байдаг юм байна гэдэг өөр дээр мэдэрсэн багхгүй юу? За би нэг дээр үед хүчлэн бүтээсэн өөрийн нэг тийм юугаар яриадхай л да. Энийг ийм болсон юм аа. Одоогоос 20 жилийн өмн юм уу да? Эсвэл 10 хэдэн жилийн өмн үеж магадгүй. Би одоо яг нэг бизнес гэж байгаа байхгүй юу? Адаа нэг дүүтэйгээ хамт явах гэж байна шүү дээ. Тэгсэн чинь одоо манай Алан багш одоо уртлын судалтаа суцсан байсан. Тэгээд би нөгөө нэг одоо бид нэг ихэд манай гэрээс ингээ хамт ингээ гараад ингээ явж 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 гээд яг ярамгийн тэр хавьд нөгөө надад нэг юм өгж явуулах хүмүүс маань зогсож исэн багхгүй бид тохирохдоо юу гэж тогсон гэхэд би та надад аваад ирээ гэд би хэдэн өнгийн юм хэлээд исэн чинь за очноо тэгж яваад очно гээл нэг тийм хүмүүс байдаг шүү дээ яг нэг юм их толгож хийдэг манай монголчууд нэг тийм дээ шүү тэнгүүт нь бүр би цаца болчих юм билгүй бүр чинь айгүй олон хоног өнгөцсөн юм чинь би болчихно гэж бодсон шүү. Тэгсэн чинь яг бүр ингэж явах гэж чахад тэ. За, өстэй чинь өстэй бүр бүр чамайг ичээсээ явцсан юу вэ? Өнөөдөр яг бол юу вэ гэсэн чинь биш нэг тэр залуу исэн юм чинь. Оо тийм шүү дээ, мэнэ шүү дээ. Та одоо нэр алгуулчих юм чинь. Гэхдээ одоо би амдаа зогсчихье. Гэл. Тэгээ би за тэгвэл одоо хаана явах вэ махав гэсэн чинь юу явах бахад би одоо ингэж яг гэрээсээ гараад заадаг нөө ярамгийн нисгийн одоо тэр наахан хавьд
танд ойрхон байв үү яаж юм? 120. Син чин одоо яагаад ч тэр уран 100 хашин боломжтой зэрэгхгүй. Яагаад юм надад 120 байж ч над руу тэгэд авчираад өччихгүй юм? Заавал намаа тэмцдэг гэж зогсоох байсан те. Тэгээ би нөгөө дүүдээ хилээгүй нолон багштай хилээгүй ингээ хойно гэж аа явж байгаа шүү. Тэгээд ингээ ингэж жаад ярамгийн үг гинтгэн нөгөө уцтал оо та яасан байж нөө би энэ ч байж юм оо за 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 дуу юу яагаад тийм ч одоо нэг хүн зогсож байгаа би тэрнээс юм аатах юм аавах хэвчтэй энэ шиг гэсэн чинь юу ярьж байна та чинь гээл айгуу чад ихгүй би ч мөр баран зочиж байгаа юм чи яасан ингээл тэгсэн чинь юу яаста хол явж байгаа зам зогсдог гэж хин юу яа зогсохгүй гээл үчишээсэн сонь сүртэй юм бэ үгүй энэ чи энэ хүн чинь нэг хитэн секунд л олно үсттэй яа тхи настаа үний юм яхаа туслаад аваачаад өгчээлтэй байдаг хүн дэйж өгч байгаа байхгүй тэгсэн чинь нөгөө лам багш маань тэгсэн байхгүй Наранжэ мэндэ, наранжэ мэнд. Ингэж хол явах гэж хахад замдаа зогсох байх. Та ч өдний насны хүн Вьетнам дор мэдгүүл юм байх та. Зогсож болтгүй шүү дээ. Холоо энд яваа хүн. Гасан жигтэй л дах хөстэй байдаг байхгүй юу гэсэн. Одоо яах вэ? Нэгэн тохирцсон дөрвөн настай хүн зогсооч юм бол одоо яах вэ? Ингээд их дурггүй юу яасан. Зогсоод тэгээд би юм ааж шавьсан л таа. Өстөв ёо гэхэл нүгч уурж байгаа хгүй. Би дараа нь би ойлгосон. А тухайд би бодож байгаа шүү. Юу сүртий те? Хүний юм хүн тус оргод нэг аваа явчих чинь их ёо юм аа энэ тэр чи яа яд байлаа дах чайшин. Бас тэгчихэд сонь зүгээр тэргээд. А гэтэл уучлаарай тэгэл тэр удаагийн юм л бартас. Овжи барны бар. Тэгэд ирээд яасан нөгөө багш хэлж байгаа байхгүй. Гэхдээ танд хэлээдээ би. Тийм байна. Та өдний насны хүн би таны чи ийм хин мэддэггүй гэж өстой. Тэгээд одоо ямар таны загнаа зээлтэй биш одоо хэцүү юм бэ ингэ шүү. Уулын тавт хоёр сонголт боломж байсан байна. Оо байхаар байна. Би одоо жишээлбэл хүзүүнийхэн гоёг арай жоохон гайгүй болгоод зочиндоо за ингээ дараа 7 хоногт зураг авалт мань хойшчлоо гэд явал болох л байсан. А гэхдээ би тгээг өгчихсэн. А таны хувьд нөгөө настай хүнээс аль эрт жоохон чангааж агаад та эртлэн өгөөрэй. Өгөөч юм аа өгөөч. Чангалуулж болох байсан. А гэхдээ л аль аль нь цагийн тулгаад хүчлэн бүтээсдэрсэн байхгүй юу? Асуудал байгаа байхгүй юу? Тэгээд би тэрнээс үүнээс хойш түүнээс цааш гэж байгаа шүү дээ. А тэрийг би мэддэг ус. За монгол хүн аянзан гарахтаа хэрүүл хийж болдгүй юм байна. Эдтэй хэрүүл хийж болохгүй. Энийг би нэг ч биш нэлээд одоо удаа мэддэг. Тийм учраас одоо ингээ манайхан ч одоо нэг тэгдэж кино минуудаас гарч ичлээдгийн эрдэнэ амьдрал дээр ч байж л байдгийн хөдөө гадаа тэр нэг зүслэн мослон ийш тийш ингээ яж байгаа юмс хоорондоосээ хот солио арч ийсе өөрөө мартахгүй явахгүй яасан ингээ дандаа яадаг өөхөр хүмүүс юм уу мартдаг байхгүй тэгэл тэр гааваагүй байж тэгэл нэг гарахангууд одоо яагаад буцаа явах ингээ буцаас яад юм бэ гэл ингээ нөр юм болдог байхгүй тэгэхээр нөгөө энэс яаж хүн зайсгийж өстөн юм бэ гэхээр би өөрөө нөгөө одоо тэрнээс хойш би их гашаасан хүн баггүй юу. Тэгэхээр яадгүй гэхэд бүх юм бэлддэг. Одоо ямар нэгэн тийшээ ингээд аян замд гарах гэж байв. Одоо жишээ нь өнөөдөр одоо би ингээд энэ нэвтрүүлгийг хийхэд би төм юм чиржиж байгаа шүү дээ. Бүх юм аяас. Нэг энэ чинь уржигдэн бэлдэж бүгдийг савлж суулгаж багж боож ингээд тавьсан. Яадгүй гэхэд монгол хүн сандардаг байхгүй сандруу байдаг байхгүй. Тэгээд яг гарахта ямар нэг юм тавиад ингээд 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 жаад эсвэл хоцорно эсвэл мартан тэгээ уурал тэрнээсээ одоо уурсан юм аливаа чухал ажлын бүтээх гэж яхад уурсан юм бүтдэг байх тавилан мууддаг. Тийм учраас тэр нөгөө хаавс уржигдэр би бэлтчихээ. За би бүх юм маань бэлэн болгочихлаа гэдэг. Яриад байгаа чинь өнөө хөөрхий залуутай гашинсны шинж тэмдэг байхгүй. Тэрнээс би нэг их мондөг одоо яг одоо байгаа нэг шиг дандаа байгаагүй байхгүй. Тэр хашиссан үнэн л байх хөөрхий. Тэр хашир болсон.
Тэгээд одоо нөгөө Циндотрийн хамгийн сүүлийн жишээ байтал да. Одоо дэлхийн аврал руу явах гээд үнэхээр тэр хүүхэд хүчлэн бүтээх гэж байгаа нэг үсэн дээр оролдоод байсан. Би бүр битийгээ би бичсэн тий. Ёстой ч юм уу да, үгүй ч юм уу да гэж би бүр. Тэгээд ерөөсөө санууд өгөөд байгаа юм биш үү гэж. Хүүхдөд л ингэж байгаа. Тэгээд энэ хүүхдэд юу ирэх болоо гэж өмнөөс нь айсан шүү. Би бүр болчихсоо гэв. Тэгээд одоо эхлээд би тэгсэн гуада бурханд ингэ таалахгүй байгаа ч юм билүү дээ гэд ингэсэн чи юу яриад байгаа юм хэвээ гш нэг эдийн насны аваад нэрэл бурхан бурхан ярьдгийн зүг тенгэр мэнгэ дууддээ ингэ дард хүмүүс сагнаад болгож байгаа юм шиг төргөр болох гэж байна чи би тэр хүүхдээ тэр хүчлэн үтэйгээ дэмий юм байна гэдэг ойлгосон байх гэж утсан шүү дээ ягаад тэгвэл дэлхийн аврах руугаа нэгдүгээрт яваагүй аливаа зүйлийг хүчилж болдгүй юм байна залуу хүн би бас алдаа их гэдэг юм уу да гэдэг хин нэгэн бас ухаантай нэг нь чихэнтэн шивэнчүү тийм болохоор энэ одоо эргэл цонголтыг хийсэн болов уу гэж ингэж бодсон. Гэтэ тийм ч бас биш ч гэж магадгүй л дээ. Гүү яг үүтэй нэг юм юм байсан. Яг тэр хүчлэн бүтээх талаас нь би манерын юмыг ингэж авч үзэж ин л та. Яг одоо би энэ хүүхдийн тухай би нийтдээ 6-7 онч пост оруулсан байдгийн хамгийн ихнийх нь нөгөө нэг йогийн олимпийн үеэр би оруулсан баггүй юм. Тэр үед чинь одоо онж бас нэг дүнгэж явах хөх. Тэгээд тэрний дүнгэж дараах нөгөө нэг юм зодолж модод боо юм болж байгаа би. Ай энэ хүүхдээ уг нь бол 20 оны Токиогийн олимпийн монголчуудын ганц найдвар гэдэг ингэжсэн хүүхдэг те. Ингээд нэг юм мухай юм ячлаа да. Одоо тэд энэ ямар гэж од гаригийн тохиолдолоор ийм мухай амд учраас шууда энэ хүүхэд төрх их юм байхан дэ өртгөндөө зайлуулгад ингэ биччихсэн. Тэгэл тэрнээс хойш бичээд одоо бүр ингэдэг нөгөө азар миний энэ номлоч одоо энэ миний бодлууд дээр ингэ байдаг байхгүй постууд дандаа тэрэн дээр бол одоо ингэ яхад бол байж л байгаа. Тийм. Хэдгүүр дээрх нь би одоо яг санах байна. Тэгээд сая ингэ нөгөө Токиогийн олимпиад дээр тэр нэг үг нь надад аяг өрөдмөс санагдсан байхгүй. Амдэрлаа тийшлүүлэх гэсэн ч чадсангүй ч гэсэн байхгүй. Надад тэр айгүй өрөдмөр санагдсан байхгүй. Магадгүй энэ хүүхдийн олимпиа аваа болож өсөж явах байсан байж болно тэр хүүхэд тэ. Гэтэл тэр хүүхэд энэ бокс гэдэг спортыг амдэрлаа тийшлүүлэх хэрэгс мөрөдлийн одоо юу гişkür гэж хасцсан байгаад л надад аягүй өрөдмөс санагдсан байхгүй хөөхдөө энд нэг хүн хилээд өччихгүй яавда те үгүй энэ бол амжилтад ирсэн чиний гişkür бишээ чи яг хилээд байгаа юм би Монголын ард түмэндээ би нэг төрлийн талбаар би мандуулчуд болох гэдэг нэг сүлд нь үл тэгж яриад байгаа юм те хиний нэвтрүүлэх гээд авах гэж яриад байгаа а гихтээ юм Токиод хийснээр болоод тэгж байгаа байхгүй те дээрэс нь өө би очиод нэг дэлхийн аврагт орчоод тэгэл би нэгэн багшд орондоо гэтэл энэ олон багш байгаа шүү дээ энэ хүмүүсд дахиндаа 32 ойдл тавилсан мэрэгжлийн багшд орох уу эрүүл мэндийн тэнцүү гэд ингээд хин нэг нь яагаад хилээд өгдөг юм бэ те одоо чи би ойрхон байсан бол хүү минийх үү хаамаа үдэж зарлж болдгүй юм юу дэлхийн аврагт оролцочоод тэгээ бүр гэт бэлэн зэлийн юм яриа цаа чи бас л өрсөлдөгчнөр байгаа а тэрэнд оролцуулна гэдгийг бас нэг шийдвэр нөхдүүд бас байгаа тий а дээр нь одоо энэ хүүхд чинь тэр шалтан нүцэн годомжоор гүйтлэн босоо оролгонгууд бас нэг тохоо тий тавьсан ба тэгэхээр энэ болгоны энэ хүүхд даваад тэгээд ингээд явна гэдэг өөрөө аюу эргэлзээтэй болчихж байгаа байхгүй юу яг энэ ситуацийн хувьд бол аюу эргэлзээтэй байхгүй юу тэгэхээр тэрнийг одоо хин нэг нь гаргалгааг ингээд хилээд өгсөн бол гэж би бодож байсан мэрэгжлийн бокс мэрэгжлийн тэр задон мөдөний одоо тэмцээн өдр гэдэг чинь юу тагталгоонд 30-40 ойдтай бити хэл цодонгийн ирүүл хүмүүсийн очиод задуулчид гараад ирдэг ид байлээ шүү дээ тийч одоо ингээд зөндөл бид нар харж шít тэгэхээр нэг хаалт хаагдхаар нөгөө хаалга нэгддэг гэж яад хүмүүс хэлээд байгаа юм те магадгүй энэ хүүхэд ийм боксинг карьер ин Токиогийн олимпиад ингээд дууссан байж болно шít
Гэтэл энэ алдаж алдсан хүүхэд өнөөдөр мэрэгжлийн бонгс гэх биш эсэргээрээ өөрийнхөө нэрэмжит хөрх юм клуб байгуулад за багш нь алдсан. Багш нь арх уусан, яасан, ийсэн, зодоонуудаа хийсэн, буруу хүмүүстэй найзалсан, үерсэн, нөхөрсөн. Энэ болгон баар маань зөвхөн дэлхийн аврагын хүрл медалаар дуусцсан юм аа. Тэгэхээр одоо би яах вэ гэхээр миний нэрэмжит миний клуб танаар хүрээд багш нь танарт өөрийнхөө хүрч чадах ойрлыг танаар хүргэе. Самирчин хүн сахилахгүй л надчих гэдэг. Гэт ингээд тийм бол харин Монголын хичнээн олон хүүхдүүд түүний юунд очоо те хичнээн олон компаниуд түүний дэмжиг дэмжид энэ залуугийн магадгүй өөр одоо хаалга бас нэгдэж болох байхгүй тэгэхгүй яаж мэс гай одоо одоо мэрэгжлийн боксд очсон чинь нэг зүм зөхүүлээд дэмжин дээр рингэн дээр нам болчих юм байг гэх юм ичнэр болохгүй харагдаад байгаа л да манай нарт одоо алт аваад ирэхтэн л ингээл актер хангамж дунбаад л тэгээд том байшин машинд амьдраад ингээний төлөө өвчтэй байгаа хөөе бокс гэдэг бол ерөөсөө ам амжиргаагаа дэмждэг хэрэгсэл юм байна гэх зөвхөн бокс шүү спорт ялангуяа олимпийн топ 5 төрөл гэж байна чи бас нэртэн байнала шүү дээ одоо тэрнээс зүгээр нэг бадминтон мөн ч юм уу шидний теннис мэс тийм амар амар болно болно гэдэгсэн тийм юус байхгүй. Зөвхөн топ 5 манайх жоочлчд юм билээ. Ерөөсөө тэр нөгөө хүчлэн бүтээж би одоо ингээд ам амжиргаагаа дээшлэнэ гэж хүчлэхгүйгээр зүгээр л хүсэл мөрөөдөл. Ястаа энэ рингэн дээр ара нэг юм байгаа байхгүй юу? Яг үннийг хэлэхэд байна шүү дээ. Манад дасгалжуулагч тасарсан юм билээ. Яагаад бандгаа банд гэж тийм сайхан багш байхад тэр хүний эрдэм чадлыг өгүүлж хоцорсонгүй байна. Надад тэр аягүй өрөдмөр санагдсан шүү. Уу одоо юус яг хилдэг хүн байсан гэж байгаа байхгүй юу? Хараад эдгээр раундд яг тоглоод нөгөө өрсөлдөж чинь хараад нөгөө сэвх гээд гарах та. Наад чинь тийм юм биш. Одоо тэг гэж чи тэгэл болоо. Тэрний хийдэг. Аа нөр хэлсэн шүү дээ. Банд өгч надад нэг хэлээд бис яг хэлсэн нэг бис тавьчихсан байхгүй. Тэгэхээр тэр нөгөө юу шүү дээ. Одоо ямар ч тамирчин заавал дасгалжуул. Ерөөсө дасгалжуулчихгүйгээр амжилттай хүсэн тамирчин гэж хорон ертөнцид баг байдгүй юм шиг хэлсэн шүү. Яа дөх яг одоо ингээ үзэлцэд тулдаад байгаа хахад хажуунаас нь харахад өө ин ингэчээсээ энэ ингээд энэ ингээд цөмөрчлөл дээ энэ хогч нь энийг жоохон хойшлуул хөөе хойш нь татаач гэл ингээ тэгэхээр нөгөөх нь өө би ч арай илүү цөмөрчөд байгаа юм байна гэд ингэдэг те тэгэхээр хэрний хилж өг яг оновчтой хилж өг гэтэл манайх чи ачаа өгч чинь шнэ хүний сэв сэвч олтож сэвэгүү хэвтэж бүр тэр телевизэн дэрэсээ гарсан тэр хоёр бүр би тэр Энэ хоёр я багш нь юм бэ? Ээ, их л хөндөй үзэж байна. Тэгэхэд орсууд шал өөр. Тэр мөн залуу гэж дүр. Аас тэ ингээд ингээд таарч үжиж байгаа юм чи тээ. Тэгээд манай нөгөө тэр ямар сонд энэ тэр хөөргөн тийс. Гэхдээ би хожигдаад байгаа мó хожид байгаа мó хэлээд өгөөсэй гэсэн би. Ээ, үүтэй энэ дотор нэг ч тэний яа, эсвэл азгүй юм дээр анхны багш нь чирээ авчихгүй энэ ямар хөөдгөө амжилт өгдөө тэр гэв уур үйдсэн шв. Би ямар сонд жан мэнэг юм хөтлөв гэж тайм постромс. Тэгэхээр Энэ хүчлэн бүтээгтэй холбоотойгоор энэ чинь зөвхөн нэг спортын салбар байна тий. Аа энэ шиг салбар байна. Яа бизнесийн салбар шүү дээ. Уу шатаа дагалж үтгээд байдаг. Амар сайн зодддаг гэж боксын засаж үлч болдгоо байхгүй. Бас л алтан сайн хардаг хүн байдаг байхгүй юу? Яг тэрэн шиг би ямар нэг юмний донж майг бүх юм айгуус хардаг юм шиг байна. Хэрвээ би тэгж өөрөө өөргөө хутлаа магтчихэвэл миний постны доо та болоё л энэ үсттэй. Яа хүн болгүй яа болын ол тийг л. Ингээ бичээд байгаа нь тий тэгэхэр бас нэг жоохон жигсэн нэг тийм бас хүний хараагүй өнцгийг харчтай юм шиг байна. Тэгвэл залуучууд бас нэг өөрийгөө хаяач гисэн чагнаад өөрөө өөрчлөнө. Чагнах хэвээр байна. Би ер нь энэ салбарт хитрхи хүчлээд байна уу? Би болохгүй байх. Чи хэдэн жил болсон бэ гээд? Уучлаарай би 15 тагаас дууссан. Одоо 35 хүртэл 20 жил болж байна да. Тэгэж байхгүй. Тэгээд яаж од усна болоогүй. Яг үү нэр мэднэ. Чөөхийн үнтэй мичиндээ Монголд дуучин гэдгээр мэднэ. Но авааж очих их тэрийгээр олоогүй байна. Тэгвэл хайрам 20 жил өнгөрчих. Тэ одоо өөр юм аа. Энэ ахгүй.
Гэхдээ үнэхээр урлаг дуртай, урлаг мэдрэмжтэй юм хүн юм чинь. Чи яг тэрэнд аюугаа авьстаа штэ гэд хэлээд өгөх юм тэрэнд байхгүй л байгаа гэж бодож байгаа. Хэрвээ байсан бол анаа үржи тэр хийчихсэн байх штэ. Гэхгүй аач. Тийм болохоор салбарт л өөрийгөө чагнаж байна. Яг зөв юм шийдэ штэ. Аюугаа авьстаа. Тийм энэ нарийн хараатай, мэдрэмжтэй гэвч тэр хүмүүсийг одоо хэлээд өгөх юм тэр болгон байдггүй. Хэлвэл атгасан болчих. Аюу хэцүү шүү дээ. Монгол чи юунд юм хэлж өгөх маш хэцүү шүү дээ. Сутлаа таарах зүгээр гэдэг. Тэгэхээр би атаахгүй болохын тулд би хэлэхгүй нь шүү дээ. Оо хэлэхэр ишг атаасан гэдэг би энэ датагаа таа алдахгүй тэгээд би зөв шүү дээ дуу чадахгүй шүү дээ. Тэр бол хол ойрын зөндөө жишээнд байна. Тийм. Жишээн дээр бол харагддаг юм дөө. Тийм. Тэгэхээр л одоо нөгөө сайн хэлдгээр 20 жил хүчтэй дуулах гэж оролдож чаддаг байхад цаа чи зүгээр 4-5 жил суйс сураал тэгэл ёстой од нь харвал гэнэтгэн гараал явцсан тэмцэрмцэнд орсон гоё баритонууд одоо дэлхийгэр бас байна шүү дээ манай Монгол юм шүү дээ тэд нар бол яг үнэхээр дуулахаар төрсэн байгаа байхгүй жишээ дуулах дуулахтаа дэлхийн театруудаар дуулахаар төрсэн байна шүү дээ а гэтэл 20 жил Монголынхаа тайзан дээр дуулаад дуудаад бас Монголд ч бодлого өнгөл нэг юм батгал хэрэгтэй тийм ер нь тэгээ одоо ингэдэг бас яг таахаар яриаг сонсож байгаа хүмүүс бодож байгаа хэл та. За би юу хүчлэн бүртгээд ард нь нэг асуудал дагуулж яла гэд бодоод хөврүүлээд бодохоор зайшгүй л нэг юм гарч ирнэ тий. Тий. Тэр л одоо бид хоёрын өнөөдрийн энд ингэж ярьж сонсны үр дүндээ тий. Яг бид хоёр өөрсдөө мэдрэхгүй ч болно шүү дээ. Тий. Гэхдээ хүмүүс тэрнийг мэдээд авбал бид хоёрын энэ нэвтрүүлгийг хийсний гавья. Энэ биднүүсийг ингэж одоо энэ 2-3 дугаараараа ингэж ивент итгэсэн бас компаниудын гавья. За, дээрээс нь бүр тодорхойлоод хэлчихэд одоо энэ хоёрыг чинь харин нэг энэ хоёрыг чинь энэ бараа тороо илүү зүйтэй юм уу үзүүчээр бас энэ хоёрыг хөөрхөн сэтгэлдээ хийгээд өчих юм болсоо гэж бодож байгаа. Бас компани болон хоом хүн те юу гэдгийг одоо олон нийтэд юма түгээх сурталчлахыг бодсон ийм хүмүүсийн одоо хүсэлтийг бит хоёр хүлээж авнаа. Тийм. Яагаад гэвэл хүлээж авсан байна. Ари авсан байна. Ингээд гоё ингээд сурталчлаад одоо ингээд сайхан үзүүлдэй шүү дээ. Тэгээд бас энд байна гэдэг шиг багш хоёрын байнгын хэрэгтэй болсон юм Гоби дараа буюу Тэнгэрийн мод гэсэн ариутгахч гангатай ариутгахч гэдэгээр онцлогтой тийм. Ингээл хараа. Спей. Ингээл. Ингээл. Амар гангасан. Бүр зусан нэр байгаа юм шиг санагдчих шинийг. Тийм. Тэр өнөр бүр амар. Амар гоо энэ чинь ингээд ерөөсө спей тийм хараа. Ингээ зарим юу чи ингээд нэг юм наалтаа гар маар ингээд хуурайшаад юм уу? Эсвэл зарим нь бүр ингээд захтануулж илээ. Аа зарим нь болохоо зэрэг ингээд нэг нэлцээд энэ үнд төгс. Энэ бүр ерөөсө муу ямар ч үг баг. Хачин гоё төгсдөө. Тийм тэгээд жаахан ойртол до ялгаатай хоёрын яриата одоо хамт байж үзэгч төмөнд бас энэ нэвтрүүлгийг хүргэхэд өөрсдийн бас дэм тусаа үзүүлсэн үндэсний үйлдвэрлэгч Гоби дараа болон Батмар брэндийнхээ хамт олонд багш хоёрын зүгээс бас шинэ сэтгэлээсээ талархж байгаагаас хүлээ авнаа гэж хэлхийг хүсчээ. Та бүхний үйлдвэрлэдэг санаж сэтж бодож бүтээсэн энэ бүтээгдэхүүн өөрөө манай монголчуудын хүсэл таашаалд лавтай нийцэх болнуудыг бид хоёр ташаагүй үнэн болохыг баталж байна. За ингээд манай нэвтрүүлгийн маань одоо 3 дахь дугаар ихөө одоо өндөрлж байна. Өндөрлж байна. Тэгээд дараагийн дугаараараа том удахгүй уулзах болно. Хүсэл биелүүлж чаддаггүй маань. Хүсэл биелүүлж чаддаггүй. Хүчлэн бүтээх үйл бүхэн хүсэл бүхнийг биелүүлж чаддаггүй маа. Арай жоохон алдны болчихо. Зүг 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 зүг.